цаас бэлтгэж тавьсан байгаа. За энэ миний хүүхдүүд өөрийнхөө аа хэлэх сайхан гэдэг наад дээр одоо орчлонгийн бүх аавуудад байдаг сайхан шин чанар юу вэ? Ер нь аав хүн гэдэг ямар сайхан шин чанаруудаараа таамагт одоо урсгадаж үлджээ. Саяны ихээсээ бодоод за ингэж бичнэ. За 5 минутын хугацаанд бичээрэй. Чсэн бол миний өөрийнхөө бичгнийг л өөрөө хөрвлөө зөвшөөрсөн. Тааны зүйлстэй томсон аавынхаа тухай өөр бусдын аав ямар сайхан чанар байлаа. Одоо чи юу гэж хэлмээр вэ? Тэр тухайгаа бичгэнэ.
миний хүүхдэд үзээ тавьчих. За үзээ тавиа. За үзээ тавьж цаг дуслаа. За үзээ тавьчих. За бичсэн захидлаа доош наруудаа тавьчих. Доош наруудаа тавиа. За миний хүүхдэд үзээ тавиараа цаг дууссан учраас цагаа барих хэрэгтэй тийм. За хаагаад юм уу доош наруудаа тавьчих. За үзээ тавиараа. За багш нас аавдаа захин бичиж ирсэн. За тэр цагтлаа ихлээр багш намшид өгчөө. За миний хүүхэд үзээ тавьчих. Аав минь та тэнгэрийн орондоо амархан орсч байна. Аав минь та цаг үргэлж миний дэргэд байж өмг түшиг минь болж охиноо үргэлж хайрлаж инхтэлдэгсэн. Таныхаа өв дундаж танаараа хөтлүүлэн сургуулийн алтан бусгыг алхаж байснаа мартаагүй. Цалингаа аваад өөрөө түнтээд чихэр өвдлөөд ирэхэд тань босоод үйдэгсэн. Би таньдаа дэндүү ихээр эргэн жаргаж аав таныгаа мөнх амьдрах юм шиг тэнххэн явжлээ. Одоо хэдийн охин гурван сайхан үрийнхээ эхэн болж үр хүүхдийн сайн сайхны төлөө таныхаа адил санаа тавьж хороогийн амьдрал таныхаа заасруулснаар хүний дайтай сайхан амьдарч амьдарч явна. Та охиныхаа сайн сайхан амьдарч яваад дээд нэгээс харж баярлаж байгаа хаа. Таны минь хийж байсан ажил, хийж байсан үг, хаяахныг өөрийн буруугаас зэмлүүлж байсан үе маань надад ямар ч алт эрдэнсээс илүү үнэтэй дурсан юм шүү. Таныхаа ачийг хариулж чадаагүй охин чинь танаараа өгүүлсэн энхэн нэрээ өндөр төргөж, хайртай зээн нарыг тань хүний зэрэгтэй сайн хүмүүс болгож өсгөж хүмүүжүүлэхээр амлаж байна. Таньдаа маш их хайртай шүү аваа. Таныг хүндэтгс, танийгаа хүндэтгсэн охин чинь гэж багш нь захилвчлээ. За миний хүүхдүүд одоо өөрийнхөө бичсэн чин сэтгэлийн үгийг хэрвээ нууц биш бол багштай болон ангийнхандаа уншиж өгөх юм байна уу? За хамгийн түрүү энэ охин дуусчаад байсан учраас охиноос эхэлчихье даа. Сайн байна уу? Би таны хайрыг хараад надад итгэл өргөн мөрөг болсон шүү. Би тандаа хайртай. Охиноос чи таата. Та намайг хөдөө өгч байгаа. Та миний өдөрт өдөр шөнөгүй хатсан шүү дээ. Би таны хийсэн зөвхөн алхамыг хүний түүхэн хадгалж өгч байсан шүү. Хайртай шүү. Таны хайртай юм. Та намайг дөнгөж төрөхөд дэхний дутуу үздэг өгөхөд намайг дотоо хоног ажлаасаа чүдээ асуусан баярлаа. Би ганц баярлаагаар ачивтэн хариулж чадахгүй чүдээ хайртай баярлаа. Гоё загтсан юм тийм ээ. Миний авч. За одоо унших байхгүй юу? Миний авч. За. Намайг гэртээ даамын надад сэтгэлийн дэмоттэй маш их баярлалаа. Намайг өсөж хүмүүжсэн бас маш их баярлалаа. Танайгаа өөрсдөө хамдаж байсан уучлаарай. Намайг танайгаа юугаар ч татахгүй амьддаг байх. Би танайгаа хайртай. За нэг хугацаас. Сайн байна уу? Сайн байна уу? Хүн байна. Та миний ажил үргэлж гэдэг. Гол зүйл нь юу вэ? Та намайг янз бүрийн явуулдаг байсан. Бас үгүй
ачийг яаж хэрэглэж мэдэхгүй байна. Ингээд танд ажлын өндөр өндөр ажилласан. За их сайн зөвлөсөн. Бүгдээрээ захлаа маш сайн мэдсэн байх гэж багш нь бодож байна, тийм ээ. За тэгвэл хүүхдүүдээ одоо ээж аав маань гэр бүл маань бид бас л хайртай байна. Гэдгийг бид нар ухаалаа. За тэгвэл миний хүүхдүүд энэ сая захламшаагүй хүүхдүүдээс ээж аавынхаа ачийг юу хэрхэн хариулъя гэж бодож чаддгийг саналаа хэлэх хүүхд байна. Яаж юу эцгийн ачийг хариулж болох вэ гэж та нар бодож байна. За миний ах хэлчихтэй. Энэ бол юм ч болох. Тэгээд ээж аавгаа эмчтэй гэдэг хүчтэй тийм ээ. За миний ээж аавынхаа ачийг хичээлээ өнгөрөөж тайлбарч аав ээжийнхээ ачийг хариулж. За сайн. Энэ бол жижиг мас мөрөдөлтөд жижиг болоод юм бол аав ээжтэй хой юм аа. За. Я оказалось, что он туда там скоро сюда остановилась Ямар нэг санаа бай, тийм ээ? Маш гоё юм болж явж байна. Онцгой. Тийм ээ? За өшөө. За миний ах хэлээ. За миний ах хэлээ. За маш гоё санаанууд маш сайхан зүйл бодож явах юм аав ээж хажиг. За миний ах хэлчихтэй. За миний хүүхдүүдээ. За аав ээжийнхээ ачийг хариулна гэдэг бол заавал том болоод хариулж болох уу? Одоо ийм бачир байхдаа бид нар хариулж болох уу? За тэр бол зөндөө олон хүмүүсийн саналыг авч онцгой. Хичээлдээ сайн шамлан мэрэж өгнө гэдэг чинь та нар аав ээжийнхээ ачийг хариулж өгнө гэсэн үг. Тэгэж хэмээн ирээдүйдээ илүү сайн амьдарч, илүү сайхан зүйлийг бүтээж аав ээжтэй ачийг хариулах юм биш хүүхдүүд. Заяа. За бүгдээрээ самбарлуугаа бүгдээрээ харъя. За энэ жоохон самбар дээр юу багтаж вэ? Хэн яаж вэ? Өнөөдрийн хичээлд юу бид нар ярилцсан өнөөдрийн цагаар юуг ухаарч чадбаа. Дүгнэж хэлчих. За миний хүн хэлчихтэй. За миний хүний хөө. Оо эсвэл мундаг байна. Ямар сайн охин бэ? Баяр хүргэе. Маш гоё сайн. За хэдэрэ миний хөө. Энэ жижиг самбар дээр аав хоёрыг хийж нэвтэршгүй том хараа. Ямар сайн. Амьдралын үр явдал бас тийм агуу хайр юм. Охины сэтгэлээс аавын сэтгэл, аавын сэтгэлээс охины сэтгэл маань орж гарч ий тийм ээ. Би үүндээ харилцсан уялдаа хамааралтай байж бид нар гэр бүл маань аз жаргалтай байдаг болно шүү дээ. За. За миний хүү сонсъё. Амар холбоо. Маш сайн тийм ээ. Ямар сайн хэлж бай. За. За их баярлалаа хүүхдүүд. За. Энэ жижиг самбар дээр амьдралын нэг За миний хүнтэй. Ямар сайн хүүхдүүд вэ? Санаа бодлоо маш чөлөөтэй илэрхийлж байна. Их сайн хүүхдүүд байна. За миний хүүхдүүд багш нь энд бичсэн цагтаа аавдаа очиж гэр бүлийнхээндээ очиж уншиж өгөөд гадууж өгөөрэй. За уншаад одоо би ийм сайхан цаг бичтэй таньдаа зориулж би чин сэтгэлийнхаа үгийг бичтэйгээд ингээд зориулсан хүндээ өгнө шүү заяа. За өнөөдрийн цагийг багштайгаа хамтарч өнгөрөөсөн
Энэ маш сайн хөтөлбөр байна. Та нартай маш их баярлалаа хөтөлбөр. За